За би Америкт цэцэрлэгийн багш гэдэг байхгүй юу? Тэгээ би яг ингээ багшлах дундуура хүүхдүүдийн хамгийн их сонирхож байгаа. Тэгээ яг багшийн зүгээс болон номын дэлгүүрт маш удаан ажиллачихсан. Тэгээ өөрөө бүр номын хорхоотон байсан хүний зүгээс ерөнхийдөө эцэг эхчүүдийн ном авахтаа гаргадаг хит хитэ алдааг хүүхдүүдийн хамгийн унших дуртай номнуудтай нийлүүлж агаад нэг юм бичлэг хийчихье гэж бодлоо. Тэгээ энэ номнууд маань болонгууд ихэвчлэн англи хэлээр монголоор хэвлэх зүгүүг нь мэдэхгүй байгаа болохоор англиар нь яриа явчих. Тэгээд та Монголын бол сайн л из. Тэгээ англиар нь бас ороод хүүхэд чи англи хэлтэй бол бас сайн л из. Гэтэ ер нь нэг иймэрдүү ном байвал хүүхэд сонирхт юм байна гэсэн ойлголтыг өгөх болохоор номыг авахгүй байсан ч гэсэн танд мэдлэг өгөх мэдээлэл өгөх байхаа гэж бодож байна. За эхнийх нь болонгод энэ нэг хөөрхөн цуврал байдаг. За энэ цуврал дээр болонгод нэг тийм зан тэгээд нэг жижигхэн хөөрхөн гахаа хоёр байдаг. Тэгээд энэ хоёрын зүгээр тийм хөгжилтэй адал явдал тэгээд та хууцыг нэгээд үзэх юм бол дандаа нэг тийм үсрээл 5 хүүхдэд заяа. Нэх амар урт өгүүлбэртэй биш дандаа нэг юм 2-3 хүн үгний харилцан яриатай. Тэгээ хууц бүр дээрээ нэг зурагтай тийм амар энгийн зураглалтай. Амар энгийн тексттэй ном. Тэгээ та одоо ингээд яг эцэг эхийн нүдээс харангууд ингээд тахаар чи манай хүүхд үүдчих юм шүү. Нэг бол энийг одоо уншихаар манай хүүхдийн үгийн сан нэмэгдэхгүй юм шүү ч юм уу гэх мэтийн одоо санаа зовнил бол танд төрж болно. Гэхдээ хүүхдэд энэ ном бол бүр үнэхээр таалагддаг заяа. Яагаад тэгэхээр та одоо ямар нэгэн одоо нэг юм 2 дүртэй ном уншиж байгаа л өөрийнхөө хоолойг жоохон өөрчлөөд хүүхдтэйг нөгөө дүртэй ороод уншаад өгчвөл бүр хүүхд чинь үнэн голосоо сонирхож эхэлдэг заяа. Тэгэхээр та одоо нэг жоохон том амтныг олонгууд хоолойгоо жоохон бүдүүн болгоод тэгээд одоо жижигхэн амтныг хоолойгоо жоохон нарийнхан болгоод тэгээ ингээд уншаад өгчөнгүүд бүр хүүхд чинь үнэн голосоо баярлаад номыг шимтэж уншдаг болдог. Тэгээд зүгээр номыг уншаад өгчихгүй хүү та нар юу гэж бодож чинь? Чи юу гэж бодож чинь? Энэ дээр юу гэж чинь? Чи энэ царайны хоёрлыг хардаа гэх мэтээр ингээд юм асуугаа яваад тахаар тэр номны чинь одоо ингээд таны санаа зовоод байгаа энэ ном манай хүүхдэд одоо сайн үгийн сан суулгаж өгөх нь гэдэг асуудлыг та өөрөө шийдэж болно гэсэн үг. Тэгээд энэ дээр нэг асуудал нь олонгууд яг нөгөө сайн хэлсэн шиг эцэг эхчүүд одоо хүүхдээ сайн үгийн сандаа олохгүй тий илүү шинийг зааж өгөхийн тулд урт тексттэй ном аваад өгчдөг. Тэгээд хүүхдээ номонд дургу болгож эхэлдэг. Та одоо жишээ нь анх удаа жимд явж байгаа гэж бодъё л доо. Тэгээд та амар гоётайхан багш олоод тэгсэн чинь тэр багш нь та ерөөсөө жимд үзээгүй зэ. Тэгээд анх удаа жимд явж исэн чинь тэр багш чинь за чи тэр очиод тэр 100 кг-ийн туухайг өргөдөө. Өргөө яг одоо өрг нүдэн дээр өрг гэд ингээд шахаад байвал та маргааш жимд очих хүсэл төрөх үү? Төрөхгүй те. Яг тэрнтэй адилхан хүүхдээ та номонд урлуулъя гэж бодож байвал амархан юмнаас эхлээд ном бол сонирхолтой зугаатай зүйл юм байна гэдгийг ойлгуулад өгчих юм бол хүүхд чи аандаа тэр номын руу одоо таны уншуулмаар байгаа номрыг чи очиод уншдаг болчихноо. Тэгэхээр эхлэлийнх нь ном нь зугаатай хөгжилтэй байх ёстой. Тэрнээс ш юу юугүй хүүхдтэй номноос ингээл ухаарал авч өгөхгүй л те сургаал айлдуулчих гал тиймэрдүү юм байгаа тахам бол хүүхд чин номон дуртай болохгүй. Тэгээ тэрний оронд одоо зүгээр та анх удаа жимд очсон чинь за одоо хоёулаа анх удаа жимээс эхэлж байгаа юм чинь хоёулаа сонголын таслаас эхэлье. Дараа нь хоёулаа 2 кг-ийн тууханаас эхлээд маргааш тэрийгээ 4 болгоё гэх мэтээр явал та за би ингэж эхэлж байгаад маргааш явах юм гээд явна үсттэй. Яг тэрнтэй адилхан хүүхдээ ингээд ном дуртай болгох суурийг тавьж өгөхгүйгээр юу юугүй номноос ингээд юм сурах гэж шаардах чи амар буруу заяа. Тэгээ яг тэрнтэй адилхан нэг сонирхолтой хүүхдүүдэд амар сонирхол ном болонгууд нэг тагтаатай цуврал. Энэ цуврал айгүй хөгжилтэй. Би хүртэл ингээ маш яасан хөгжилтэй ингэж инээд хүрдэг. Тэгээ энэ цувралыг хүүхдүүдтэйгээ яриад тэгээ зарим нэг номнуудыг нэг амьдралтай холбоод жишээ нэг цуврал дээр энэ тагтаа усанд ороогүй айгу удаждаг байхгүй юу. Тэгээд өмхий өнөртэй болчдөг. Тэгээд тэгэнгүүт тэрийг одоо чи ч гэсэн ингээ усанд орохгүй 2 хоног хамгаал ингэдэг яриад усанд ороход одоо дуртай болдог болж болох байхгүй юу. Тэгэхээр ингээд ямар ч номыг яаж ийж яагаад нөгөө таны хүсэж байгаа тэр сургаал гэдэг зүйл рүү оруулж болно. Тэгэхээр тэр юу юугүй тийм одоо эцэг эхийн ачмаач хариулах мариулах гэсэн тийм номыг битээ авч өгөө. Ингээд хүүхдээ номон дуртай болгоч тэгээ хүүхд жаанда тэрийг ойлгочноо. Тэгээ дараагийн нэг цуврал болонгууд энэ цуврал. Тэгээ энэ цуврал би яагаад дуртай вэ гэхээр би энэ цувралыг за ингээд энэ номыг би нэг үсрээл 3 удаа уншиж өгсөн заяа. Тэгсэн чинь манай хүүхдүүд дараа нь одоо уншлагынхаа цагаар нэг нэгэндээ яг намайг уншдаг шиг яг ингээд би дуулж өгөнгөө уншдаг шиг уншаад сууж исэн. Тэгээ яадаг вэ гэхээр энэ ном ингээд юу ахгүй юу? Айгуу тийм нөгөө нэг цуврал одоо раймлсан шүлэг айгуу ихтэй.
Тэгээ тийм болохоор хүүхдээ айгу хурдан тогтоод юм шиг байгаа. Тэгээд манай Монгол шүлэгнүүд одоо янаас ингээ хэлчингүүд Монголоо алдсан малцсан гэж загнуулах юм болов. Монгол шүлэгнүүд амар гой уран яруу. Гэхдээ бид нар юун дээр хвчлэн анхаардаг вэ гэхлээр үгний арын нөгөө нэг хэсэг биш уртлын үсгнүүд нь толгой холбосон байхад илүү анхаардаг штэ. Ихэвчлэн Америк шүлэгнүүд яадаг вэ гэхлээр толгой холбохыг нэг амар тоохгүйгээр арын одоо үгнүүд нь раймлсан буюу одоо ингээд болдог одоо хипхоп дуршиг гэсэн үг. Яг нэг төгсгөл нь адилхан байдаг шүү дээ. Тийм байдлаар бичигдсэн байдаг. Тэгэнгүүт одоо бүр судалгаагаар хүртэл батлагдсан байдаг. Тэгэж раймлсан зүйлийг хүүхэд илүү хурдан тогтоодог. Тэгээд дээрээс нь тэр хүүхдийн одоо хөгжилд айгүй чухал нөлөө үзүүлдэг. Тэгээ одоо энд ингээд нөгөө нэг мэрэгжил хэлхэлдэг сургалтын сууж хахад хүртэл ингэж ярьдаг байхгүй юу? Одоо ингээд хүүхэдтэй шинээр одоо үсэг заах гэж байгаа бол үсэг алим гэж хэлхийн оронд одоо алим гэдэг үг, халим гэдэг үгтэй адилхан төгсгөлтэй гэдэг ч юм уу гэх мэтэр тэгэж зангууд хүүхэд илүү хурдан ойлгодог гэсэн тийм ойлголт хүртэл байд юм билээ. Тэгэнгүүт энэ ном бүр яг тэгэж хичигдсэн заяа. Тэгээд дээрэс нь энэ намын хамгийн хөөрхөн нөгөө нэг тийм айгүй гоё дуулж болдог хүснээрээ тэгээ би өөрөө дуулж чаддаг айгүй солгоо авахгүй. Тэгээл би зүгээр хүссэн аяндаа оруулаад би цагаан гуталтайгаа жаргалтай байна. Би цагаан гуталтайгаа жаргалтай байна гэл ингээл уншаад өчтдөг. Тэгэнгүүт манай хүүхдүүд яг ингээд дараа нь завсалгааны цаг магаар би цагаан гуталтайгаа жаргалтай байна гэсэн би биэндээ уншиж өгöd энийгээ сууж яадаг. Тийм болохоор ер нь бол нэг юм одоо уншиж өгч болдог нэг бол нөгөө давцсан үг ихтэй ч юм уу те нэг юм шүлгэлсэн мөр ихтэй ном аваад өчнгүүд хүүхч айгүй хурдан тогтоогоод нэг мэдгээд танд ном уншаад өгдөг болчихноо. Тэгээ би шүлэг гэснээс энэ дээр гис нэг Монгол цэцэрлэгийг молчихоо. Тэгээд дахиад нэг сайхан адлуулчих. Манай дүү цэцэрлэгт явдаг байхад манай дүү 4-тэй илүү 5-тай илүү байхад нь тусгаар тогтноо шүлгийг цээжлүүлж байсан шүү дээ. Тэгээд тэр шүлгийг би муулаагүй шүү. Тэр шүлэг бол үнэхээр гоё шүлэг, үнэхээр гүн утгатай, гоё сайн шүлэг. Тэгээд тэрийг бол би дунд ангид юм уу цээжлэхэд ямар ч асуудал байхгүй юу. Цэцэрлэгийн хүүхэд тусгаар тогтнол гэж ямар новшоо мэдхэвтэй. Бодолтой. Тусгаар гэж юу юм, тогтнол гэж юу юм. Тэгээд тэр чин амар урт үгнүүдтэй ингээд бараг том хүн ч ойлгохооргүй. Та одоо дурын өнөсчод та тогтнол гэж үгийг одоо тайлбарлаа гэх юм бол шууд 10 секундэд бодоод хариулах хүн нэрээ бараг цөөхөн байх шүү. Тэгэнгүүт тийм хэцүү үгтэй шүлгийг хүүхэд чинь цээжлэх юм бол зүгээр л цээжлэн тэгж яхаар юм ойлгуулсан өөрт нь ингээд за шүлэг гэдэг чинь юм гоё юм биш үү? Шүлэг гэдэг чинь зугаатай юм биш үү гэсэн мэдрэмжийг төрүүлэхээр зүйлээр эхлээд тгээ ингээд томруулахгүй бол яг нөгөө саяны хэлсэн шиг 100 кг-ийнхаа бүгдээрээ гантелийг хүүхдээрээ өргүүлж гинэ гэсэн. За тэгээд дараа нь одоо ингээ үнэхээр хүүхдэд одоо үнэхээр мэдлэг ч юм уу холгомоор байгаал энэ номнууд амар хөөрхөн. Тэгээ энэ дээр олонгууд 2 ном байгаа. За эхнийх нь олонгууд нэг юм шавж хорхоо ч юм уу ер нь нөгөө таны хүүхд ер нь бол амьтанд амар дуртай байгаад байдаг. Ямар нэгэн зүйлийг амьтнаар ойлгуулчингууд айгүй хурдан сураад байдаг. Тэгэнгүүт манай ангид нэг юм жижигхэн нөгөө нэг шавчнуудын жижигхэн тоглоом байдаг байхгүй юу? Тэгэнгүүт нь би яг тэрийг ашиглаж агаад хүү энэ шавж энэ дээр юу гэж гарч ийн энэ шавж чамд дуурдаг гэж штэ гэдэг ч юм уу. Тэгэхээр та нөгөө өөрт байгаа тоглоомыг ашиглаж агаад ном уншиж өгөх юм бол хүүхэд айгүй сонирхдаг. Тэгээд дараа нь нөгөө нэг өөрөө тоглоомтойгоо ярьж эхлээд тэгээд тоглоомтойгоо чи номон дээр энэ ч юм уу чи ингэж гарсан марсан гэд тоглоомтойгоо яриад эхэлдэг. Дараагийн ном нь олонгууд агуулганд амир хөөрхөн заяа. Одоо халуунд амьтад яаж сэрүүцдэг вэ гэдэг ном байхгүй юу? Тэгэнгүүт ингээ хүүхдүүд тэрийг үнэн болосоо сонирхоод нэрээ яад юм бол гэж боддог. Тэгэл хүй та нар зарим гэдэг гэж бодож байна уу? Гүү хаа та нар зарим барьжсэн тоолоо хаарсан уу гэдэг ч юм уу гэх мэтэр ингээд асуулт асуугаа явах боломжтой номнуудыг бол хүүхэд үнэхээр сонирхдаг. Тэгээд голоор нь хүүхдүүд бүр 9 шид юм асуудаг. Тэр болгонд нь аль болох хариулахыг хичээгээд яваад хахад ер нь бол хүүхдийн хөгжилд би сайн болов уу гэж бодож байна. Тэгээд дараагийнх нь энэ ном болонгууд цуврал ном. Тэгээ энэ цуврал болонгууд яг нөгөө нэг сансар огтойгоо яг нэг юм одоо яг манай ангид заяа. Элса дуртай хэдэн хүүхдтэй. Тэгээд том ачааны машин дуртай хэдэн хүүхдтэй. Спайдермен дуртай хэдэн хүүхдтэй. Тэгээд шавжин дуртай хэдэн хүүхдтэй. Тэгээ сансар огтойгоо дуртай хэдэн хүүхдтэй. За яг нэг барыг энэ тавал байдаг. За бусд нь тэгээ бас нэг зарим амьтад дуртай хүмүүс хэдэн хүүхдүүд байдаг. Тэгэнгүүт яг тэр сансар огторгоо дуртай хүүхд бүр үнэн голсоо сонирхдаг ном бол энэ заяа. Тэгээ энэ дээр яадаг вэ гэхлээр одоо ингээд манай дэлхий гариг гэдэг одоо ярьж хахаас илүүтэйгүр яг номон дээр дэлхий гариг нь өөрөө одоо тухайн номын дүр олоод ярьчингууд амар сонирхолтой. Тэгээ дээрэс нь эн чин тангац дэлхий биш нар гэсэн зураг байгаа. Тэгээ бусад нөгөө нэг юу лээ? Нарны аймгийн 8 гаригуд байгаа байхгүй юу? Тэгэнгүүт амар хөөрхөн энэ нар байгааз нар тэгдэг гэж штэ гээд энэ гадаа байгаа нар байгааз энэ нар одоо ингэж ярьж ингэж юм уу гэх мэтэр ингээд шууд гадаа харж байгаа зүйлээ номноос хараад тэгээд тэр номноос тэр нар нь ярингууд хүүхэд
үнэн голосоо сонирхож ярьдаг. Сонирхож сонсдог. Тэгээ ингээд дараа нь гадаа тоглож хагаад хөөе нар ингэдэгтэй, нар тэгж хэлдэгтэй, нар бол одтэй багшаа гэж юм уу тэг гэх мэтэр надаас юм асуугаад эхэлдэг. Тэгэхээр та ингээд хүүхэдтэй мэдлэг олгогч байгаа л яг тийм талаас нь одоо зөвлөсөн номыг санал болохгүй л юугүй нөгөө энциклопедиа ч юм уу аваад өгчих юм бол тэрэн дээр дам мэдээлэл авил хүүхэд чинь бол яг мэдээлэл боловсруулж олж чадна. Гэхдээ ном нь дуртай болохгүй л болоо тэгж яхаар эхлээд ингээд нарныхаа талаар одоо онцгой суур мэдээллийг сонирхолтой байлаар олж авчаа тэгээд энциклопедиа авч өгдөг ч юм уу гэх мэтэр бүгдээрээ явахгүй л яг ихэнх эцэгчүүдийн гар том алтай болонгууд юу яадаг Уучлаарай. Удаан уншихаа бодоод ч юм уу нэг юм шууд мэдлэг олгочихъя гэж бодоод хүнд номыг аваад өгчтэй тэнгуут бүгдээр хамгийн чухал суур шатаа орхиод байдаг шүү. Тэрийг айгуусаа ойлгоорой. За тэгээд нэг гоё мэдээ хэлэхэд энэ цуврал номыг даана арчилсан. Тэгээ одоо удахгүй Эрдэнэт паблишингаас хэвлээд гаргах байх. Тэгэхээр нэг 11 сард юм уу дараа жил гэх ч юм уу ерхэд бол ямар ч гэсэн дараа жилийн зуны номын баяраар л та энэ номыг монгол хэлээр унших боломжтой шүү заяа. За нэг жижиг реклам явуулчлаа. За тэгээд бас нэг зөвлөгөө заяа. Одоо би ингээд альфа номын төлөвт ажилладаг байсан байхгүй юу? Тэгэнгүүт ингээд эцэг эхчүүдийн ер нь анзаараад тахад одоо ингээд хүүхдийн ном биш үү? Тэгээд тэр нь одоо ингээд юу гэдэг чинь 8,000 төгрөг ч юм уу гэ байгаад тэр нэг 16 хуудастай нэг үсрээл нэг одоо 100 үгтэй ч юм уу ном байлаа гэж бодож. Тэгэнгүүт одоо ийм хүн тексттэй байж 8,000 юм уу гэдэг ч юм амар тэгж хэлдэг. Тэгээд яагаад тэгж байгаа юм бэ гэхэлэр эцэг эхчүүд яг өөрөө ном уншдаг шигээ хүүхдэд тэгж бодоод байдаг. Өөрөөр хэлбэл одоо бид нар нэг уран зохиолын ном авчаад тэрийг нэг үсрээл 3 удаа уншин. Тэгэхгүй цаашаа унших мэл өөдчихнэ. Тэгээ тийм болохоор одоо 3 удаа уншихын төлөө 8,000 төгрөг төлөх нь бол тэр эцэг эхийн хувьд бол амар тэнэг байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг бол ойлгож байна. Гэхдээ хүүхдүүд бидний шиг биш. Хүүхдүүд яадаг вэ гэхэлэр нэг ном олон дахин уншаал байна. Тэгээд тэрнээсээ бүр өөдөхгүй заяа. Би бүр ингээд өөдаач гэтэл нь бүр ингээд та нар өөр ном сонгож болохгүй мó гэтэл нэг ном ингээд уншаал хоорондоо ярьж өгөөл хийнэ гэдэг заяа. Тэгэхээр нэг та ном авч өгч байгаа бол хүүхдийнхээ сонгосон номыг авчаа. Тэгээд тэр хүүхд ч угаасаа олон дахин уншнаа. Тэгэхээр та ингээд хүүхдийн ном авч байгаа л өө энэ текстгүй юм шүү дээ. Өө хитэн текст юм уу гэж сонгож яахын оронд өө энэ зургийн яасан хөрхийн. Дараа нь асуулт асууж болох юм байна гэдэг үднээс нь хараа сонгочих юм бол хамаагүй дээрээ. Тэгээд та 8,000 төгрөг төлж байгаа юм шиг гэрнэ хүүхд чинь бараг 80 удаа уншнаа. Тэгэхээр хүүхд чинь ерөөсөө уншихгүй урт тексттэй номыг одоо 6,000-аар авч яхаар гоё зурагтай номыг 10,000-аар авсан хамаагүй дээр гэсэн үг заяа. За тэгээд энэ дээр бас яг нэг манай хүүхдүүдийн дандаа уншихыг хүсдэг нэг ном болонгууд энэ ном. Тэгээ энэ ном бүр амар сонир заяа. Бүр ингээд би ингээд нөгөө сайн өнөөдөр аягуулсан өгөнд орсон хүүхдүүдээрээ одоо хүүхдүүдээс сонгож агаад за чи өнөөдрийн унших номыг сонголдог аахгүй юу? Тэгэнгүүт бүр дандаа энийг сонгодог заяа. Бүр амар сонин бүр ингээ яагаад ингэдэг мэдгүй. Тэгээ энэ ном болонгууд нэг юм мангар том нохойтой охидл гардаг аахгүй юу? Тэгээ тэр нохой нь бүр мангар том. Тэгээд энэ номыг унших талангууд та нар ийм та нохойтой байсан бол яах вэ? Хөөе манай сургуульд ийм та нохой ороод ирвэл бүгд тэрэ хаана нуух уу гэдэг ч юм уу ингээд жоохон төсөөлхийг нь ажиллуулсан юм асуучингууд хүүхдүүд үнэн голоосоо хөөе тэгэхээр чинь тэгэж болохгүй мэн бидэнд одоо энэ нохоо нөх амар хоол байхгүй штэ гэдэг ч юм уу тэгэж юм асуугаад ирдэг. Тэгэхээр нэг юм одоо амьдрал дээр байдаггүй тийм одоо сүнс чөтгөртэй ч юм уу мангастай ном заманд бол хүүхдүүд айгүй дуртай байдаг. За нэг миний зүгээс бол ийм зөвлөгөө байна. Тэгээд бас нэг юм зөвлөхөд болонгууд нөгөө нэг хүүхдүүд эцэг эхийн амар тойл. Тэгэхээр та ингээ өөрөө ном уншихгүй ээжээж шууд хүүхдээ ном авч өгснө. За ном унш гэснээр манай хүүхд ном уншихгүй байна. Ингээд давил амар тэнэгээ. Тэгэхээр оройдоо нэг удаа нэг уцаа унтраагаа зургатаа унтраагаад хүүхдтэйгээ ном уншдаг нэг юм цагтай болчих юм бол хүүхдүүд чи болно хамаагүй дээрээ. Тэгээд яаж уншихаа мэдгүй байгаа л яаж уншихаа мэдгүй ингэж юу байсан батсан чинь зүгээр л ингээд хүүхдийн номыг жоохон дүр оруулаад дуугаа жоохон өөрчлөөл тэгэл уншаад өгчих. Тэгэл хүүхд чи угаасаа танаас асуух асуултад өөрөө асуугаад нэг мэдгээд хүүхд чи номон дуртай болчихноо. Тэгээ манай ээж яадаг байсан гэхлээр нөгөө нэг ингэсэн гэж байгаа байхгүй юу? Ээж аа хоёр яг тухайн үе зурагт авах мөнгөгүй байсан юм шиг байна. Тэгээ зурагтгүй байсан болохоор ном авч нэг юм зурагтаа ном гэрт авчирсан гэж байгаа хамгийн анх. Тэгээл ээж нэг хаяа ч юм уу нэг 7 хоногт 2-3 удаа ч юм уу агаа би тэр дунш өгдөг. Тэгээд сарын дараа ч илүү нэг удаа ингээд би тэрийг өрөөгөр шагаасан чинь манай агаа надад тэр номыг нөгөө тишээ харуулсан уншиж өгчээсэн гэсэн яг ээж уншиж өгдөг шиг. Тэгээл бүр энэ хүүхдүүд чи амар сайн тогтоод юм штэйгээд тэрнээс урам зориг аваад тэгээд дандаа ном авч өгдөг болсон.
Тэгээ мэдээж хүүхд юм чинь намаа уран те номдоо ингээд одоо номоо жоохон эвгүү хууцын эргүүлэн тэгэнгүүт нь одоо ээж шууд загнаад болиулж яхахын оронд бүх номных нь хууц бүрийг скотчтоод хүүхэд яаж ч урсан урагтааргүй болгоод тэгээ номон дуртай болгож исэн байдаг байхгүй юу? Тэгээ одоо миний бүр нөгөө нэг 2 настай үеийн бичлэг байдаг заяа. Ингээд эхэлд ороогүй хэрнээ ээж одоо бүх номнуудыг шалгаар тарааж тавьчаа. За чи тэр үнэг ба чон номыг аваад ирдэг гингүүт би ингээд олоод аваад ирдэг. Тэр хүүхэд чинь ингээд нэрийг альва өсөг мөсгийг бүх юмыг амар тогтоодог. Яг бүр нэг юм спонж тархитай байгаа дээр нь мэдээлэл сайн өгөө. Тэгээд одоо энэ дээр миний бас одоо яг хамгийн туртай номуудын нэг болонгууд энэ Please Mr. Panda гэдэг ном заяа. Тэгээд одоо манай энэ хүүхдүүд чинь мэдээж л хүүхдүүд юм чинь жоохон сайн уу баярлаа баяртай гэсэн үгнүүдийг хэлж сураагүй ч юм уу хэлж сурах гэж ядж байгаа жижигхэн хүмүүс штэ. Тэгэнгүүт шууд чи одоо заавал please гэж хэлээж баярлаа гэж хэлээж гэх юм бол хүүхэд нэг амар сурахгүй. Тухайн үедээ хэлэл маргааш нь марчин. Тэгэнгүүт энэ номон дээр яадаг вэ гэхлээр одоо панда зөндөө олон юм бичээ мэрцэн байдаг байхгүй юу? Тэгэл хүм амтад ирээл бичэнээсээ өгөөж гэнгүүт панда өгдөггүй. Тэгэнгүүт хамгийн сүлд нэг амт ирснээр бичэнээсээ өгч болох уу гуйжин мистер пандагийн асуусан чи өгч байгаа байхгүй юу? Тэгэл юм болонгууд нь хүй чи мистер пандаг санаж гинөө гэл тэнгүүт нь please гэл thank you гэл нөгөө нэг номноосоо сурсан юмнууд ойлгоод ингээ эхэлдэг. Тэгэхээр бүгдээрээ номыг ашиглаад нэг тийм амар энгийн үйлдэлээр хүүхдүүдэд хүмүүжүүлж болно. Тэгээ юу юугүй бити тэр нөгөө тусгаар тогтнол ч юм уу те нэг юм ус тухагсны юу зөөлмөл ч юм уу нэг юм эцэг гэхийн ач гэсэн хүнд зүйлээр бити эхлээ нэг юм сайн уу гэж хэлэх гуйжин гэж хэлэх нэг юм найзаа зохихгүй байх шээс хурж байгаа үедээ хэлэх мэлэх мэт юм жижигхэн зүйлээс хүүхдүүдэд хүмүүжүүлж эхлээрээ. За тэгээ миний зүгээс зөвлөх юм юм лээ. Тэгээ өөрөө хүүхдгүү хэрнээ хүүхдийн хүмүүжлийн талаарх зөвлөгөө өгж байгаа болохоор жоохон тийм хипокрит сонсдож магадгүй. Гэхдээ ялтчгүй олон жилийн ажилласан туршлага тэгээд нөгөө нэг мэрэгжил дээшлүүлэх сургалтын үр дүнгээс уншсан харсан зүйлээ хэлж байгаа шүү.